Сайн байна уу? Монголын санхүүгийн мэргэжлийн хэмжээтэй холбооны ээлжид нээлттэй хэвлэлийг эхлүүлж байна. Хичээл 187. Энэ хичээлээр үн орц, гарцын хэлбэрлэлийн шинжилгээгээр чадвар олох хичээлийг явуулнаа. Холбогдох ном болон нийгмийн сүлжээний хаягийг энд дээр зааж өглөө. Энэ хичээлийг Милтон Хасри, Лоренс Хаме, Уильям Картрин зардлын бүртгэл номын 492 дугаар үзсэний дасгал 18-11-ийн өгөгдлийн дагуу гүйцэтгэнэ. Шинжилгээ Монголын санхүүгийн мэрэгдлийн шинжээчтэй холбоог үүсгэн байгуулах систем бүтээж сургууль судалгаанд хэрэгжүүлсэн арга зүйн дагуу гүйцэтгэх юм аа. За дээр сургуульчг нь 2000 онд Монгол хэлнэ хөтөлөгдсөн болно. За дасгал 18-11-ийн анхдагч мэдээллийн дагуу шинжилгээ хийхтэй холбогдсон хүснэгтийг энд харууллаа. За гурван төрлийн материалыг шоколад үйлдвэрлэхэд ашигладаг гэж өгсөн байгаа. За энэ каконы бүрцөө сүү болон эсэн чихэр байгаа. За стандарт дарах том мэдээлэл нь энд өгөгдсөн гүйцэтгэлийнх нь мөн энд өгөгдсөн байна. За нэг багц зүүн нэг тооны тоо хэмжээ бол материал төсвөрөөр энд өгөгдсөн байна. Өөр өөр хэмжээг нэгж нэгтэй түүхээ эдийг нэг ижил хэмжих нэгжэд шилжүүлэхийн тулд нутн нундаг кахо ашигласан байна. За бэлэн бүтээгдэхүүн шилжүүлэл нундаг кахо 387 тонн гэж өгөгдсөн болно. За багцын тоо хэмжээ шилжүүлэх нэгж нундаг кахоны тон утгаар үржүүлж стандарт арах бүх тоо хэмжээнүүдийг бол материал төсвөрөөр энд бичиж гаргаж энд дүгнэсэн байна. За каконы бүрц нэг, сүүг 2, эсэн чихрийг 3 гэж тэмдэглэж тооцоолыг үүсгэсэн. За энэ нь бол тооцоолын бичлэгийн хэлбэр зөвлөгөөр энэхүү тэмдэглэсэн болно. За нэгдийн стандарт өртөг болон гүйцэтгэлийн өртөгүүдийг материал төсвөрөөр энд бичсэн байна. За энд бол харин хэвлийн алдаатай холбогдсон сурхуучид дээрх тоог бол энд залруулж энд бичсэн байгаа. Үнэхээр бол эндээс хадгуулна. За ингээд өнөөдөр хичээлийг бол өндөрлж байна. Дараагийн хичээлд энэхүү тооцоолын хүснэгтийг үндэслэн холбогдох хүчин зүйлийн нөлөөлөх тооцоолно. За энд нь бол тоо хэмжээний нөлөөлөл, тоо хэмжээний нөлөөлөл нь бол хоёр багц зүйлээс бүрддэг. Нэгдүгээр нь бол орцын хүчин зүйл, нөгөөх нь гарцын хамгийн төрчлэн үнийн нөлөөлөл байдаг. Тэдгээр бол дараагийн хичээл дээр бол очиж үзнэ.